Найтаадаг ханхуу. Эрт үрдийн цагт хаан хатан хоёр дөнгөж төрсөн ханхуу Роландорын угаалгыг сүрлэг өргөн тэмдэглэхээр шийджээ. Ордны их танхимд цайллага болж төрөл бүрийн амтад шөл бялуугаар дайлжээ. Мэдээж тэдний хамгийн дуртай гүзээлзэгний бялуу хүртэл ширээн дээр өрсөн харагдана. Хатан зочломтгой эзэгтэн ёсоор зочдоо харж байтал танхимын баруун талын жигүүрд сууж байгаа зочдод гүзээлзэгний бялуу өгөхгүй байгааг хараад бухимдаж гин. Яг энэ үед ахлах тогоочийн царай цонхийн санаан зовон яаран хатан дээр очиод чихэнд нь шивнэлээ. Эрхэмдээц. Гүзээлзэгний бялуу дуусчихсан байна. Хатны царай цонхид л цайгаад "Өөр бялуу жигнэмэг хангалттай байгаа биз дээ?" Тийм ээ, эрхэмдээц. Тэгвэл одоохон энэ хүмүүст өг. Тогоочийг явсны дараа хатан их завгүй боллоо. Хэдэн минутын дараа аимшигтай дуу чих дэлслээ. "Миний гүзээлзэгний бялуу хаана байна?" Гайхаж цочирдсан зочид Малволиа нэрт хөгшин шидтэн рүү эргэн харлаа. Шидтэн гараа ташаандаа тулаад тавг руу хяламхийн хараад зогсож байв. Хатан яаран очлоо. "Намайг үнэхээр уучлаарай, хатагта Малволиа. Гүзээлзэгний бялуу дуусчихжээ." Өөрийнхөө ойр дотны найз нөхдөд тааруулж цөөхөн бялуу хийсэн гих гээд байна уу? Бид дахиж хийлгэхээр тогоочоо явуулчихсан байгаа. Хатан хаан өөрийн найз нөхөддөө өөрийн гараар хийж өгчхөөд над шиг хөгшин шидтнүүдийг ялгуурлан жирийн тогоочороо хийлгэж байгаа мó. Та нар намайг үнэхээр их доромжиллоо. Үгүй. Ингэж доромжилсныхоо хариуг заавал хүртэндэ. Би ханхууг найтайх болгонд нэг юм өөрчлөгдөж байгаасай гэж харааж байна. Яг энэ үед умардын салхи их танхимын онгорхой цонхоор шууран орж ирээд Малволиагийн өгүүлбэрийг тасалдуулж орхилоо. Малволиа хуруугаа инчдээд хүмүүсийг гайхаж алмаархаас өмнө алга болж орхилоо. Их танхимын хойморт зассан тайзан дээр өлгий дотроо унтаж байсан бяцхан ханхуугийн уйлах дууг сонсоод хаан хатан хоёр сандарч твдсээр гүйн очлоо. Ханхуугийн царай ярвайн урчиж байснаа гинэт чангаар найтааж орхив. Хамгийн аимшигтай нь ордны зурхайч гинэт ханын том цаг болон хуурчихлаа. Харуулууд энэ ханын цагийг авч хараад сүмийн ариун агуулгад хадгалаа. Хүмүүс шаагилдаж эхлэхэд хоёр харуул ирээд цагийг авч одлоо. Цайллага хүлээн авалт уйтгартайгаар төгслөө. Удалгүй хаан хатан хоёр ордны отож пийлийг дуудлаа. Ханхууг найтайлахгүй тулд юу хийх ёстой бодчоо? Найтайлгадаг зүйлс өөтөн салхи ханиад халуун чинжүү зэргээс ханхууг хол байлгах хэрэгтэй. Ханхууг тусгай өрөөнд байлгаж хүн оруулж болохгүй. Ханиадын үзэж шалгахаас нааш хэнийг ч тэр өрөөнд оруулж болохгүй. Эрхэмдээчээ. Хэрвээ ууланд орд өргөө байдаг бол тэнд хүүгээ цэвэр агаарт байлгах хэрэгтэй. Юу алтан ууланд нэг цамхаг байгаа. Үнэхээр сайхан эрүүл газар байна. Ингээд ярилцсан ёсоор ханхуу удалгүй цамхаг руу авч явлаа. Олон жил өнгөрсөн ч Малволиа шидтний хараалыг хинч хариулж чадсангүй. Хүчтэй салхинаас болж гүйцээж хэлж чадаагүй үгийг хинч мэдэж чадсангүй. Ядаж байхад Малволиа шидтэн өөрөө ч гэсэн алга болчихсон байдаг. Ханхуу царайлаг сайхан хөвгүүн боллоо. Мэдлэг чадвартай багш нар түүнд түүх, хөгжим, уран зураг, бүжиг гээд хэрэгтэй бүхнийг зааж өгдөг байлаа.
Гэвч бодит амьдрал дээрээ ханху юу ч мэддэггүй байлаа. Ханху энэ олон жил ганцаардаж уйтгарлаж суухдаа Полдо гэдэг хавтай л найзалдаг байлаа. Энэ хав хүний хэлээр ярьж чаддаг байлаа. Ийм ухаантай, нөхөрсөг, үнэнч нохой байдгүй байх. Нэг өдөр ханхугийн 21 насны төрсөн өдрийн өмнөхөн болгоомжлуулсаар байтал ханху 3 удаа найтаж орхихон тэр. Эхний удаад найтахт нь Полдогоос бусад ордны бүх нохойнууд муур болон хувирж, муурнууд нохой болон хувирлаа. Ингэж хувирсан нь ноцтой биш хэдий ч байгалийн хуулийг зөрчсөн гаж үзэгдэл байлаа. Муурнууд гарч ирээд бүх хүмүүс рүү хуцан гудамжаар хөөж, харин ноход яг эсэргээр гал тогоонд зуухны хажууд эвхрэлдэн хэвтээд булган зурм хөөдөг болсон. Эзнийхээ анхаарлыг татахын тулд ноход мяу гэж дуурдаг болов. Хоёр дахь найталтаар нь 70 наснаас дээш настай ирчүүд бүгд хайлаас мод болон хувирав. Гинтийн энэ өөрчлөлтийг хараад хүмүүс уулга алдлаа. Яана? 3 дахь найталтаар нь урлагийн музейн зурган доторх хүмүүс бүгд амиллаа. Гайхаж сандарсан сатир, лус савдаг, Ромын сенатч гээд түүхийн алдартай олон хүмүүс нүдэ ирэмлээ. Оо, тэнгэр минь, би энэ зурган дотор юу хийж байдаг вүлээ? Би энд давчтаад байна. Би та нарыг ч танихгүй юм байна. Одоохоо эндээс гаргаад өг. Ой, хамгийн сүүл зургнаасаа гарсан хүн баригдэн шүү. Ингээд бүгд зургнаас гарч ирлээ. Хааны хөөрхийг харуулууд тэднийг барих гэж үйлээ үзэн музейд нааш цааш гүйлцсээр. Энэ үед ханху сэтгэл дундуур байлаа. Ямар хаимшиг вэ? Үлдсэн насаар энэ самхагт хоригдно гэж төсөөлж чадахгүй нэ. Хэдий зоригтойч гэсэн ханху буудан дээр суун харуулсан уйллаа. Гэнэт Полдо хүрээд ирлээ. Яагаад уйлаад байгаа юм бэ ханху? Хов тавилангаа бодоод л тэгээд үлдсэн амьдралаа энэ самхагт өнгөрөөж гадаад ертөнцийг харж чадахгүй амьдрч үнэхээр чадахгүй. Полдо хэдэн минут дуугүй суулаа. Ханху минь итгэл найдвараа гээ хэрэггүй. Миний хуучин эзэн хойд туйлын үлэмж витний тухай ярьж байсан юм л да. Умурдын салхи тэрнтэй хамт амьдардаг юм. Үлэмж витний ордонд их том авдар байдаг. Умурдын салхины сонссон бүх нууц тэнд хадгалагддаг. Алволиагийн харааллыг ч гэсэн тэнд хадгалж байж магадгүй. Надад дулаан хувцас бас дулаан гутал өгчихвөл би үлэмж витэн дээр очиод асуугаад ирье. Чи миний төлөө ийм юм хийж чадна гэж юу? Хэрвээ энэ хараалыг устгах аргыг олоод ирэх юм бол би чамд хязгааргүй их баярлах болно шүү. Полдо баярлан толгой төглөө. Маргааш нь ордны ойдлчин Полдод үдсгэлэнтэй хүрэн 4 сайхан гутал хийж өглөө. Полдо дулаан хувцастай болсон болохоор салах ёс хийгээд ханхуг орхин хойд туйл руу явлаа. Ханху эзэн тулсынхаа өнцөг булан бүрийг харж чаддаг цамхгийнхаа цонхоор Полдог уул даван алга болохыг харан хоцорлоо. Аюул эрсдлээс айдгүй Полдо түнэр харанхуй ойг туулан хөлдөө мөсөн далайг гатлан үлэмж биетний ордонд ирээд сая нэг юм зогслоо. Ордонд орж ирээд мөсөн тэтэм өмсөж торгомсог зөөлөн цагаан нүмерхтэй хүчтэй чир шар үстэй том биетэй үлэмж биетэн асар том мөсөн дээр сууж байгааг харж гинэ. Тусалхууд нь ширүүн салхи ажээ. Тэднийг асар хурдан нааш цааш хөдөлдөг хуй салхи шуурга гэж дүрсэлж хэлвэл илүү ойлгомжтой болох байхаа. Тав тамирл Полдо. Ямар эргээрээ. Орландо ханхугийн угаалгын үеэр Алволиагийн үгийг тасалж үлдсэн үгийг авч явсан умурдын салхины үгийг л мэдэх гэж зорж ирлээ би. Үнэхээр тийм бол одоохон мэдээдхээ. Айлв туслахуда дуу завдрыг аваад ирэхгүй юу? Хоёр туслах нууц авдрыг авчирлаа.
Авдрыг чулуугаар хийж, буланг нь мөсөн алмазаар уралжээ. Энэ авдран дотор салхины сонссон нууц, наминчлал, андгай тангараг, инээд нарга, энгийн яриа гэд нууцлаг бүхэн хадгалагддаг. Мэдээж авдрын буланд Малволиагийн хараалын үлдсэн хэсэг, хуучирч тоос шороонд дарагдсан үгс агаарт эргэлдэж байлаа. Түүнтэй гэрлэх зоригтой хүнийг олох хүртлээ гэсэн үг байлаа. Яагаад хурим найр үргэлж бүх бэрхшээлийг шийддэг юм болоо? Яагаад над шиг бүхнээ зориулах хэн нэгэнтэй уулзах хүртлээ гэж хэлж болоогүй болоо? Полдо эдгээр үгийг цээжилж авлаа. Сайхан сэтгэл танд баярлалаа. За, би ингээд явъя да. Зүгээрээ. Полдо ордноос гарч гэрлүүгээ яарлаа. Полдо хааны ордонд давхин орж ирээд баяр хөөр болон хутсаар хааны өрөөнд ороод сэтгэл түгшсэн хаан хатан хоёрыг олж харлаа. Оо, Полдо! Наашир, сайн хөшөө. Өгүүлбэрийн үлдсэн хэсгийг олж мэдэж чадваа. Вау! Мэдэж чадсан хатантаа. Хан хүү гэрлэхээр энэ хараал устна гэсэн. Сэтгэл нь амарч тайтгарсан хаан хатан хоёр Полдод талархлаа илэрхийлээд нохойг тэвэрлээ. Ингээд тэд хүүтэн гэрлэх үдсгэлэнтэй гүнжийн эрэлд гарлаа. Гэвч гүнж нар бүгд хан хүүтэй гэрлэхээс айж бүх хүсэлтээс нь татгалзлаа. Ингээд хаан хатан хоёрын санаа сэтгэл нь түгшиж эхэллээ. Эцэст нь ганцхан гүнж үлдлээ. Үнэхээр дур булаан бүсгүй байлаа. Шидт нь түүний хүрэн үсийг тод цэнхэр өнгөтэй болгон хувиргаж, заан шиг урт хамартаа болгож орхилоо. Толинд өөрийн үдсгэлэнт төрхийг хараад өөрийн ирснийг ч анзаарахгүй болохоор уурандаа ингэж хувиргасан байжээ. Намайг уучлаач дээ. Би чамайг доромжлох гээгүй юм. За яах вэ? Чамайг уучлалаа. Хайртай хүмүүс чинь хараалаасаа ангиж ирж салсан цагт л чи энэ хараалаас салж чадна. Баяртай. Энэ аз жаргалгүй охин л хөөрхий хаан хүүтэй гэрлэхийг зөвшөөрлөө гин. Хаан хатан хоёрт өөр ямар ч сонголт үлдээгүй тул зөвшөөрчээ. Удалгүй хормын өдөр ирлээ. Хаан хүү үнэхээр үдсгэлэнтэй харагдаж, сүйт бүсгүйч үдсгэлэнтэй харагдаж байв. Хормын ёслол эд дундаа орж байтал хаан хүү гинэт найтайх гэд эхэллээ шүү. Бие барих гэж хичээсэн боловч талаар боллоо. Хаан хүүг найтайхад тэнгэр дуугарч хүмүүс юу болж хуурж өөрчлөгдөх бол гэж эргэн тойрно харлаа. Хурим дөнгөж талдаа орж байтал найтайлт нь хачирхалтай зүйл авчирлаа. Муурнууд нохой болж, нохойнууд муур болцоолоо. Хайлаас мод буцаад хөгшин ирчүүд болж, хааны цаг буцаад ордны зурхайч болж, Ромын сенатч сатир лус савдаг түүхэн алдартай хүмүүс буцаж зург руугаа орж, сүйт бүсгүйнд буцаад үдсгэлэнтэй хайр булаам бүсгүй боллоо. Яг л хайртай хаан хүүгийнх нь хараал арилахаар өөрийнх нь хараалч гэсэн арилна гэж шидтний хэлсэн үг биелэлээ оллоо. Гүнжийн хараалч гэсэн арилсан гэсэн үг. Сэтгэл нь онгойж баярлсан хүмүүс хормын баяртаа эргэн орж хосууд албан ёсоор гэрлэлээ. Харин Полдо мэдээж хүндэт зочин болж зовх цагт нөхрийн чанар танигдна гэсэн хуучны үгийг үнэн гэдгийг баталсан ажээ.